Монголын програм хангамжийн салбар төр хувийн хөвшлийн түншлэлийг хөгжүүлэх стратеги сэдвтэ хилцүүлэг боллоо. Цахим хөгжил харилцаа холбооны яамнаас зохион байгуулсан хилцүүлэх технологийн салбарын төлөөллөлүүд ирлээ. Яамны зүгээс төр хувийн хөвшлөлтөө өрсөлдөхгүй харин хамтарч ажиллана гэдгийг онцолж байлаа. Уулзалтын үеэр програм хангамж үйлдвэрлэгч, хөгжүүлэгч, хөрөнгө оруулагч, гарааны бизнес эрхлэгчдэд чиглэсэн бодлого баримтлж ажиллана гэдгийг цахим хөгжил харилцаа холбооны сайт хэллээ. Техник технологигээр улс орныг төсөөлөхөд бэрх цаг үед төрийн зүгээс програм хангамжийг дэмжих шаардлагатай байна гэдгийг хувийн хвшлийн төлөөллөлүүд хэлж байла. Технологигээр амьдралыг төсөөлөхөд аргагүй боллоо гэж ярьдаг боловч Монгол улсын хэмжээнд технологийн салбар ямар ч дэмжлэг байхгүй, ямар ч одоо бодлого байхгүй явж ирсэн. Тэгэхээр яг одоо шин тутам яамтай болж байна. Төлөв эрхлэлтийг дэмжих гэдэг шиг програм хангамжийн инженерүүд бид нар бол маш ихээр энэ аж ахуйн нэгжүүдлээ өөрсдөө бэлдэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ компаниудтайгаа хамтраад энэ Монгол инженерүүдэд бэлддэг хөтөлбөртэй болох. 2012 оноос хойш нийтдээ бараг 919 тэрбум төгрөгийн төс одоо төсөл хөтөлбөр хэрэгжсэн байна. Програм хангамж. Тэгсэн мөртлөө үр дүнг нь үнэлж чадахгүй байна. А ирэх 2 жилд гэхэд бас 900 гаруй тэрбум төгрөгийн төлөвлөлт хийгдсэн байна. А ингээд олон төслүүдрүүд хэрэгжсэн ч гэсэн амдирал дээр биелэл олдгүй нь юу вэ гэхээр төр хувийн хвшилтэйгээ хамтарч ажиллаж чаддгүй, төр мэрэгжлийн худалдаа авалт хийж чаддгүй, дээрээс нь ажлууд давхцдаг. А холбох ажил огт хийгддэггүй дээр нь бол холбоотой. Түүнчлэн төрийн худалдан авалтыг мэрэгжлийн түвшинд гаргаж иглэлт програм хангамж үйлдвэрлэгч нарын оролцоо чухал гэдгийг яамны сайд онцоллоо. Төрийн болон орон нутгийн өмч хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах цахин системд шинжилэлт хөгжүүлэлтийг хийж байна. Хэрэглээгийн стандартчлалын 2 дугаартан тогтмол үнэтэй болгоё те. Нэг ижилт хэмжээний бараг нэг байгууллага 1000 төгрөгөөр авч хахад өөр байгууллага 2000-аар авч болохгүй шүү дээ. Тийм учраас энэ цэг чиглэлүүгэл яг худалдан авах ажлын салбарын бодлогоор хэрэгжүүлж ажиллаж байна. Цаашлаад програм хангамж технологийн салбарыг олон улсад гарах ажлыг хэрэгжүүлж байгаа юм. Энэ хүрээнд мэдээлэл технологийн үндэсний паркийг шинжлэн зохион байгуулах ажлыг эхлүүлээд байна.